Сайн байцгаана уу, эрхэм үзэгчдээ, 80 сэдэв нэвтрүүлгийн ээлжит дугаар эхэлж байна. За, энэ удаад бид зорилтод үзэгчдэд зориулан 80 сэдэв нэвтрүүлгээ бэлтгэж байна. За, компаниудын хүний нөөцийн удирдах шатны ажилтнуудад зориулан өнөөдрийн нэвтрүүлгээ бид бэлтгэж байгаа юм. Ингээд анхаарлаа хандуулна. Ингээд өнөөдрийн сэдвээр ярилцахаар студид маань Ганабел институтийн гүйцэтгэх захирал Гандолгор багш маань хүрэлцэн ирсэн байгаа. За, мөн түнчлэн компаниудын захирлууд болох нэлээд хүндтэй зочид маань хүрэлцэн ирсэн байгаа. Цаг заваа гарган бидний урилгыг хүлээж авсанд их баярлалаа та бүхэндээ. Тэгэхээр ялангуяа энэ хямралын цаг үе бол компаниудын хүний нөөцийн бодлогыг, тэр бүтэц системийг нэлээд шалгасан цаг үе болоод байна л да, тийм. Тэгэхээр юун түрүүнд үзэгчдэд ойлгомжтой байх үүднээс Монгол ажилчид бас нэг онцлог байдаг байх аа. Монгол хүний нөөцөд. А тэр онцлогт тулгуурласан Монгол удирдагчийн одоо зан байдал, одоо удирдах арга туршлага ер нь ямар байх ёстой талаар та нэг хэлж өгөөч, тийм. За, тэгэхээр ер нь олон улсын түвшинд ажил хэрэгч хүн, удирдагч хүн ямар ур чадвартай байх ёстой вэ гэдэг юм судалгаанууд байдаг. А яг Монгол удирдагчдын хувьд бол ямар ур чадвартай байх ёстой вэ гэдэг ийм судалгаа үндэсний хэмжээнд бол байдаггүй. А гэхдээ манай Ганабел институт сүүлийн 6 жилийн хугацаанд сургалт зөвлөх үйлчилгээ хийж явах явцдаа бас давхар судалгаа хийсэн. Тэгэхээр манай Монгол удирдагчдын хувьд яг зайлшгүй байх ёстой ур чанар бол яг ажил хэрэгч хүнд байдаг зан чанарууд бас давхар байх ёстой байдаг юм байна гэдэг гарч ирсэн. Яагаад вэ гэхээр одоо жирийн тий хувийн зохион байгуулалт, цагаа төлөвлөдөг, ажлаа төлөвлөдөг ийм наад захын энэ ур чадварууд манай Монгол удирдагчдад ер нь бол их дутагддаг юм байна. А нэмэх нь одоо Монгол удирдагчдын хувьд бол энэ зарчимтай тий өөрийн гэсэн үзэл бодолтой зарчимд суурилж шийдвэр гаргадаг энэ чадвар бас их дутагддаг юм байна гэж гарч ирсэн. Мэдээж одоо алсын хараатай байх, одоо бодлогуудаа гаргаж ирдэг тий төлөвлөгөөгөө гаргаж ирдэг, хүний нөөцийн бодлогодоо ач холбогдол өгч чаддаг, дээрээс нь хүнээ удирдаж чаддаг, сэдэлжүүлж чаддаг, хөгжүүлж чаддаг энэ чадварууд бол мэдээж Монгол удирдагчдад хэрэгтэй л байх уу. Тэгэхээр бид нар одоо удирдагч хүн ийм байх ёстой гэж нэг талаас ер нь нэлээд шахсан маягтай тий. Ингээл удирдагч хүн өөрсдөө ч гэсэн нэлээд шахсан маягтай байдаг тий. А гэхдээ бас нэг хүний нөөцийн нэг онцлог байна тий. Тэрэнд зориулсан удирдах арга барил гэж ер нь танайхаас гаргасан уу? Ааха. Тэгэхээр нөгөө хүний нөөцийн одоо нөөц гэдгийг, хүний нөөц гэдгийг аюул сайн ойлгох хэрэгтэй. Одоо манай одоо бизнесийн салбарт бол маш олон нөөц байгаа шүү дээ, тий. Одоо чинь газар байна, тоног төхөөрөмж байна, тэгээ байшин барилга байна, тий. Одоо эд бүгд чинь нөөц байхгүй юу? А эдгээр нөөцүүд бол хязгаарлагдмал гэж үздэг. Харин хязгаарлагдмал биш, маш их одоо тий асар их нөөцийг бий болгож хуримтлуулж чаддаг нөөц бол хүний нөөц гэж үздэг. А тэгэхээр энэ хүний нөөцийг зөв удирдаж, зөв хүнээ зөв газар тавьж чадах юм бол асар их одоо баялгийг бүтээж чаддаг юм байна гэдгийг ойлгодог цаг үе ирчээд байна л да. Одоо нэг 10 жилийн өмнө яг энэ байгууллагуудад ингээд сургалтын талаар таниулаад, хүний нөөцийн бодлогын талаар ингээд таниулахаар хүмүүс ойлгодоггүй тэр зам компани захирлууд. Тэртээ тэргүй энэ ажилтнуудад цалингийг өгч байгаа юм чинь энэ хүмүүсийг хөгжүүлж яах юм бэ гэж боддог яг ийм үе бол байсан. Харин одоо бол ондоо болчхоод байна л да. Юу гэхээр бид нар одоо сайхан барилгатай болчлоо, байшин савтай болчлоо, тийм ээ. А санхүүгийн бас тодорхой хэмжээний хуримтлалтай болчлоо. Гэтэл энийг ингээд эдийн засгийн эргэлтэнд оруулж ингээд хөрөнгө үүсгэж те одоо илүү их одоо мөнгө урсгал авчрах тэр зүйл хүчин зүйл чинь хүн өөрөө юм байна. Ажилтан юм байна. Одоо манай ажилтан чинь одоо энэ баялгийг бүтээхэд гол одоо хүчин зүйл нь байна гэдгийг ойлгодог үе ирчээд байгаа. Энэ бол одоо нэг 4 5 жилийн өмнөөс ирчээд байгаа. А хямралын үед бол маш том асуултын тэмдэг тавьчихад байгаа байхгүй юу? Бид нарт одоо бүх нөөц нь байна. Гэтэл ерөөсөө ингээд бизнес зогсчоод байна, хямралд өртчөөд байна, мөнгө урсгал байхгүй байгаад байна. Яагаад вэ? Яагаад вэ? А гэтэл дийлэнх байгууллагууд бол хүнээ ингээд бүр халах юм уу те маш их цомтгол хийж явуулаад. Тэрнээс өмнө бид нар хүний нөөцийг хэрхэн зөв удирдах ёстой юм бэ? Яаж төлөвлөх ёстой юм бэ гэдгийг гаргаагүйгээс энэ үүсэж байгаа байхгүй юу? Гэтэл маш сайн одоо төлөвлөлттэй хүндээ ач холбогдол өгч байгаа компаниуд хямралын үед бол буурах те бизнес нь буурах биш, бүр өсөлт авчираад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэний асуудлын гол нь удирдагч те хүнийх нь хувьд хүмүүсээ яаж удирдаж байна, хүмүүсээ яаж тогтоон барьж байна гэдэг асуултынхаа хариултыг гаргах тийм завгүй явж ирсэн л үр дагавар байхгүй. Тэгэхээр нөгөө багшийг олно гэдэг нэг аз завшаан гэж тэгдэг шүү дээ. А миний хувьд болохоор манай толгой компани Жигүүр Гранд Группээс нэг манлайллын сургалт Ганабел институтээс авсан тий. Тэгээ тэр сургалтанд суусан их азтайгаар тэгээд энэ сургалтаас. Сонссноо нэг ганцаараа ч юм уу хэдүүлээ сонсохоос илүү ингээд үзэгчид маань дэлгэцээрээ ингээд сонсоосоо гэдэг үүднээс таныг өнөөдөр бүр зориулаар урьсан юм л да. Тэгэхээр үүнтэй яг холбоод асуухлаар нэг хэсэг хүний нөөцдөө зарцуулж байгаа мөнгө санхүүгээ нэг компаниуд нэг зардал гэж харах ч юм уу тий илүү зардал ч гэж бас зарим нь харахаар нэг тиймэрхүү байлаа. Энэ хандлага ер нь хэр өөрчлөгдөж байгаа бол энэ ер нь зөв хандлага уу буруу хандлага уу? Энэ хэрв та тэр хүн буруу хүнээ буруу газараа тавих юм бол энэ зардал болно. А дийлэнх компаниуд бол тэгж хардаг учраас одоо манай тий цалингийн зардал аягүй өндөр байна гэж яриад байдаг. А гэтэл та хүмүүсээ сургаа зөв хүнээ зөв местэн дээрээ тавьж чадах юм бол энэ хүмүүсийнхээ хүчээр л тэр компани нь томорно, тэр компани нь өсөж хөгжинэ, тэгээ зах зээлийнхээ байр суурийг баталгаажуулах байхгүй. Тэгэхээр бид нар харах өнцгөө л өөрчлөх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр харах өнцгөө өөрчилж зөв хүнээ авахын тулд нөгөө хүний нөөцийн бодлого гэдэг юмаа л гаргаж ирэх юм байна. Тэгэхээр одоо сүүлийн үед бол одоо мэдрэгдэж чинь одоо томорчихсон тийм ээ. Одоо ингээд хүч нь ингээд бүр ингээд асар гэрч хүчийг бий болгочихсон одоо тийм компаниуд байна. Манай Монгол. Тэр компаниуд бол бүр 10 хэдэн жилийн өмнөөс те урт хугацааны төлөвлөгөө, хүний нөөцийн төлөвлөгөөтэй хүмүүсээ яаж одоо хөгжүүлэх үү, хүмүүсээ яаж тогтоон барих уу, ямар урамшууллын бодлоготой вэ гэдг нь тодорхой болчихсон учраас яг хямралын хувьд бол ерөөсөө алзахааргүй яваад байгаа байхгүй. А харин дийлэнх одоо Монголын компаниудад яагаад одоо ингэ хөл алдаад байна гэхээр ерөөсөө урт хугацааны хүний нөөцийн бодлого байгаагүй тий яг энэ хямралын үед хүмүүсээ яаж одоо мотивацлах уу, яаж сэдэлжүүлэх үү, тийм ээ, яаж өөрөөр сэтгүүлэх үү гэдэг ийм бодлого нь байхгүйгээс болоод унаад байгаа байхгүй. Тэгэхээр бидний хувьд бол юун дээр аюу сайн анхаарах хэрэгтэй вэ гэхээр энэ хүний нөөцийн бодлогыг бол удирдагчид гаргах хэрэгтэй байдаг. А гэтэл компаниудыг хараад байхад санхүүгийн юу хүний нөөцийн албаныхаа даргыг л чи хүний нөөцийн бодлого гарга гэж орхичод байгаа байхгүй. Гэтэл хүнтэй холбоотой хүн удирдаж байгаа хүн болгон одоо яг энэ хүний нөөцийнхаа бодлогыг тодорхойлоход оролцох хэрэгтэй байдаг юм байна. А дээрээс нь бас нэг чухал ойлгох хэрэгтэй юм бол манай одоо ингээд компаниуд стратеги төлөвлөгөөгөө гаргачихдаг. А гэтэл хүний нөөцийнхаа бодлогыг тусад нь гаргах гээд байдаг байхгүй. Гэтэл энэ хүний нөөцийн бодлого бол стратеги төлөвлөгөө байж байгаад байсан цагт нь тэрэн дээр суурилаж гаргах хэрэгтэй байхгүй. Гэтэл тусад нь салгаад байдаг. Тэгэхээр стратеги төлөвлөгөө гэнгүүт 5 жилийн дараа одоо манай компани одоо 20 хүнтэй байсан бол одоо 50 хүнтэй болно. 10 салбар компанитай болно. Одоо жилийн эргэлт нь тийм байна. Тийм хөрөнгөтэй компани болно ч гэдэг юм уу те. Ингээд зах зээлийнхаа тэдэн хувийг эзэлнэ гэдэг ийм одоо төлөвлөгөө гаргангуут за энэ одоо зах зээлийн багтаамжийг тэдний хувь хангахын тулд тийм хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн тулд манайд ямар хэмжээний хүний нөөц хэрэгтэй вэ? Одоо 20 байсан бол 5 жилийн дараа 80 болох юм байна. 80 болохын тулд одооноос бид нар тэр 20 хүнээ хэзээнээс одоо бэлдэж эхлэх үү? Тэр 20 дээр хэдэн хүнийг дараа жил авах уу? Тэрний дараагаар хэдэн хүн авах уу? Ингээд төлөвлөчөөд төлөвлөснийхаа дараагаар хоёр дахь алхам бол бүрдүүлэлт хийдэг. Зөв хүнээ сонгох. Тэгэхээр зөв хүнээ сонгох гэхээр тухайн байгууллагт нөгөө алсын хараа үнэт зүйлс нь байж ич зөв хүнээ сонгох гээд байгаа байхгүй юу? Одоо үнэт зүйлс гэдэг маань ажилдаа сэтгэлээсээ ханддаг тийм ээ. А маш бүтээлч сэтгэлгээтэй урт хугацаанд тэр байгууллагатаа тогтвортой ингэж ажиллах хүсэл сонирхолтой тийм хүнийг авна гээд нөгөө үнэт зүйлс дээр оруулчих юм бол хүнээ сонгоход аюу хялбар болчихж байгаа. Гэтэл одоо бид нар ингээд байгууллагуудыг харж байхад хүнээ сонгохдоо зөвхөн нөгөө CV-г ч юм уу хараад аа дэд сургуультай юм байна. А тэдэн жил ажилласан туршлагатай юм байна гээд авчдаг авсан хойноо тэр хүн яг манай байгууллагын соёлд тохирох уу үгүй юу гэдгээрээс тооцдоггүй. Тэгээд тооцдоггүй гол шалтгаан тухайн байгууллага үнэт зүйлсээ тодорхойлоогүй, алсын хараа тодорхойлоогүй, манайд яг ямар хүн тохирох вэ гэдгээ тодорхойлоогүйгээс янз янзын хүн авчдаг авсан хойноо өө энэ манай хүн манайд тохирохгүй байна. Энэ хүн муу ажилтан байна ч гэдэг юм уу. Ингээд тухайн орж ирсэн хүнд буруугаа тохоод байдаг. Асуудлын гол нь удирдагчдад байгаа байхгүй юу. Тэгээ тэр удирдагч дотроо тэр хүний нөөцийн бодлогодоо суулгаагүй байгаа байхгүй юу. Тэр бодлогын цаана нь стратеги төлөвлөлт нь байхгүй байгаа байхгүй юу. Энэ дээрээ ингээ алддаг. Дээрээс нь хүмүүс одоо мундаг хүмүүсийг бүрдүүлчихдэг. Хенд хантан бодлогоор мундаг мундаг хүмүүсийг татаад авчлаа гэж бодъё. Гуравдугаарт нь тэр хүмүүсийгээ хөгжүүлдэггүй. Хөгжүүлнэ гэдэг маань авчирсан мундаг хүмүүсээ гэсэн үг. Авчирсан хүн. Одоо жишээлбэл та одоо нэг компанид орлоо. Гэтэл та ингээд эдийн засагч гэдэг ажлаар орчоод дараа нь энэ компанийн CEO болох эрмэлзэлтэй байж болно шүү дээ. Гэтэл тэрийг нь харахгүй зөвхөн чи энэ ажлаа л хий гээд ингээд тэр хүнийг дараад авах юм бол би уг нь бол тэ тушаал дэвшмээр байдаг, удирдах ажил хиймээр байдаг. Надад энэ байгууллага тохирохгүй юм байна гэж гар авчиад байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүн хувь хүн юу бодож байна? Эсвэл тэр ажлаа л хийгээд байх сонирхолтой юу? Эсвэл бас нэлээн тэ одоо тушаал. Тэвших эрмэлзэлтэй юу үгүй юу гэдгийг мэдэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр карьер төлөвлөлт гэдэг юмыг тухайн байгууллагын зорилгыг хувь хүний зорилготой уялдуулж ич нэг карьер төлөвлөлт гэдэг юмыг гаргамаар байдаг. Тэрийг гаргадаг байгууллагууд маш цөөн. Тоотой нэг гарын 5 хуруунд багтах Монгол хэдэн компаниуд байгаа. За дараа нь ингээ хүмүүсээ ингээ хөгжүүлчихэд дараа нь тэр хүмүүсийн гүйцэтгэлийг нь үнэлэх хэрэгтэй байхгүй. Зарим нь аягүй мундаг бүтээмжтэй ажиллаад байдаг, зарим нь муу ажиллаад байдаг. Гэтэл тэрийг нь үнэлэхгүйгээр яарал цалингийг нь бодоод ижлэгийг тавьчаал байдаг. Тэгэнгүүт би илүү зүтгэлтэй санаачлагтай ажиллаад байдаг. Нөгөө санаачлагтай ажиллаж байгаа надад тааруу ажиллаад таслаад байдаг, тийм ээ. Сэтгэл гаргахгүй ажиллаад байгаа бүтээмж муу, үр дүн муу авчирч байгаа хүнтэй ижилхэн цалин аваад байх ингээд хүн дотроо бодож байгаа шин. Тэгэнгүүтээ за энэ миний ажиллах газар биш вэ гэж гараа авчирч байгаа. Тэгэхээр энэ саяны миний ярьж ирсэн таван цогцсон бэжиж тэр хүний нөөцийн стратеги гэдэг юм гарч ирж байгаа байхгүй. Тэгэхгүй бол зарим байгууллагуудаа харж байхад өө бид нар сургасан нөгөө хүн чинь үр дүн гарахгүй л биш үү. Гэтэл тэр бодлого нь байхгүй, урамшуул нь байхгүй, гүйцэтгэл нь байхгүй байгаа юм чинь мөнгө зарцуулаад сургалт өгчдөг. Тэр сургалтын үр дүнгийг нь хэмжмээр байдаг. Гэтэл тэр үр дүнгийг нь хэмжих боломжийг тэр газар нь олохгүй бол тэр сургалт чинь зардал болчихоод байгаа. Тэр хүний нөөцтэй эртнээс анхаарад ирсэн компаниуд бол хямрахгүй байна, бага хямарч байна гэж таны хэлж байгаа ер нь зөв. Зөв. Би миний гол хэлэх гэж байгаа санаа бол тэр. Манайхан ер нь үйл ажиллагаанд хэр анзаарагдаж ажиглагдаж байна те. Хүний нөөцтэй ер нь манай орлогчд маань хэр анхаарч байна, хямралын үед хэр мэдэгдэж байна. Анхаарч исэн бол бас бага хямрах ч юм уу, тиймэрхүү байдал хэр мэдэгдэж байна те. Сайн байна уу, намайг Eco Beauty салоны захирал Оюунжаргал гэдэг. За хүмүүс даагийн нэрээр нэлээ сайн мэдэх байхаа. За би одооноос нэг 3 жилийн өмнө ганцаар хоцорсон байсан. Ажил дээрээ юу? Тий. Хамт олон дундаа юу? Ажлынхаа чинь гарцсан. Бүгд гараа явчихсан. Аа. Тий, тэгээд тэр чигтээ жинхэнэ толгой ажиллуулж байна л да. Яагаад би ингээ ганцаар хоцорч юу? Тэгэхээр юу гэхээр сая Гандолгор багшийн хэлсэн таван зүйлийг надад дөрвөн дутуу байсан байхгүй юу? Хүсэл нь байгаад байдаг. А гэтэл системтэй болж өгөөгүй, тий, цогцолж өгөөгүй учраас би бүх хүмүүс нөгөө багийн тоглолт хийх гээд ганцаараа ингээд нөгөө чөлөөт уран бүтээлчээр яваад өгсөн. За тэрэн дээрээс бодоод эхлэнгүүт дахиад би босч эхэлсэн. Дахиад хүүхдүүдээ аваад сургалт хийгээд эхэлсэн. Тэгээд зүгээр өөрийнхөө л зүгээс хэлэхэд би хямралаар аягүй амжилттай ажиллаж байгаа. Харин би хямралаар миний орлого бүр өсөөд байгаа. Яа тэр юу вэ гэхээр яг хямрал болохоос өмнө би яг эдгээр сууриа ингээд зөв тавьж чадсан учраас одоо надад төвөггүй. Харин би бүр хямрал гэхээр би их аймаар юм боддог байсан байхгүй. Бүгд дампуураад л тэгэл хэвээ нэр арай гайгүй ардаа хур хөрөнгөтэй тогтож үлддэг гэдэг миний бодлыг миний хийсэн зүйл зөв систем намайг харин бүр хямралаар харин ч амжилттай ажиллаж болох юм биш үү? Хямрал гэдэг бол айдас биш юм байна. Хэн зөв системийг эзэмшсэн тэр хүн гараа явах юм байна. Тэгээд яг зөв зүйлүүдээ гаргаад ирэхлээрээ цаад хэтийн өсөлтөө харна. Аа мэдээж компани дотор ажиллаж байгаа ирээдүйн CEO болохыг хүсэж байгаа залуучууд компанийнхаа дотор яг одоо бүтцийг төлөвлөгөөг хараад ирэхээрээ улам цаашаа илүү одоо итгэл найдвартай. Тэгээ би одоо болол ерөнхийдөө ажлаасаа хагас хөндийрсөн гэж болно. А гаднаас орж ирж байгаа залуучууд энэ яг ямар одоо местэн дээр тохирох хүн бэ? Энэ хүний хүсэл яг юу байна те? Энийг сонсож шинэ залуу тийм боловсон хүчингүүдийг гаргаж ирэх дээр цагаа гаргадаг болсон. Ямар гоё юм бэ те. Тэр байхгүй байсан дөрөв нь танд байсан нэг нь юу байсан талаар те. Тэгээ нөгөө дөрвийгөө ингэж төлөвшүүлэхийн тулд ер нь ямар алхмууд хийсэн? Өөрөөсөө эхлэх ёстой. Та хэр том компанийг бий болгоно тэр удирдагчаас шалтгаална. Таны сэтгэлгээ хэр том байна та тэр хэмжээгээр хөгжиж чадна. Та зүгээр нэг өнөө маргааш хоногийн хоолоо өнгөрөөхөөр бодож ивэл таны компани тийм л. Тэгэхээр би компани болоод тэр одоо надад хүсэл байгаад байгаа нь ямар ч байсан одоо олж байгаагаа нэг сургалт авчвал өсгөчих юм биш үү гэсэн бодолтой байсан л даа анх. А гэтэл одоо би бүгдөөрөө хөгжснөөрөө амжилтанд хүрэх юм байна. Миний байгууллагын тий үйлчлэгчээс авахуулаад өнөөдөр одоо менежер хүртэл тий ижил төвшин сэтгэж байж би амжилтанд хүрэх юм байна гэдгийг би олж харсан. Тэгэхээр энэ бол удирдагч өөрийгөө л хөгжүүлэхээс эхэлнэ. Та өөрөө жижигхэн бодоод жижигхэн байгаад байвал та тэр хэмжээндээ л тэр асуудалтайгаа л байгаад байна. Та том сэтгэж, та далаацтай хандаж байж таны компани таны хэрээр хөгжнө гэдэг одоо амин чухал зүйлийг ойлгосон. А тэр үед ганц юм бол за ямар ч байсан сургалт авахаар л аюу сайн болох юм байна гэж. Очих юм байна гэж бодсон чинь. Тэгээ удирдагч ямар байна, хамт олон тийм байна гэдэг л яг үнэн үг байна тийм ээ. Одоо та ер нь ямар шиг удирдагч байна тэгээд? Одоо штэ. Гайгүй. Тийм ер нь бол гайгүй давгүй шүү. Ямар ч байсан миний төлөвлөгөө томрохын хэрээр миний компани томрох юм байна. Би өшөө их суралцах хэрэгтэй юм байна гэд. Ер нь суралцах байнгын тасралтгүй өөрийгөө хөгжүүлэх гэдгийг л ойлгосон. Намайг Алтанцагас гэдэг. Би хувиараа бизнес эрхлээд одоо 15 6 жил болж байна. Тийм, ер нь эмч мэргэжилтэй. За тэгээ эмч хүн их мундаг бизнес хийнэ гээл гарсан. За тэгэл хийгээл хийгээл хийгээл. За тэгэл нэг 4 5 жилийн өмнө гэнэт сэрсэн байгаа юм. Яасан гэхээр зэрэг нэг хийгээл юу хийсэн яасан ерөөсөө мэдэгдэхгүй, хамт олон яаж явж байгаа нь мэдэгдэхгүй, байгууллага олигтой удирдаж чаддаггүй. Тэгсэн яасан бэ тэгсэн чинь би ерөөсөө энэ бизнес гэдэг юм өөрөө ойлгоогүй, мэдэхгүй. Бизнес хийнэ гэдэг маань өөрөө түрүүний хэлсэн цогц систем юм байна гэдгээ би өөрөө ерөөсөө мэдээгүй явсан. Эмч чинь би хүнээ үзэхдээ л болно гэж бодоод юм хийгээ явжсан. Энэ бол аягүй их буруу байсан. А өгшөд дээрэс нь сая удирдагч ямар байна? Байгууллага яг тийм юм гэдэг манай Даги сая хэлсэн те. Яг тэрийг өөрөө их ойлгосон. Тэгээд ер нь бол нэгэнт энэ бизнесийг хүнээр хийлгэж байгаа учраас хүнээ хөгжүүлэх ёстой байна гэдгийг бол би аягүй сайн ойлгосон. Тэгээд ер нь 3 жилийн өмнөөс ингээ бодлоготойгоор өөрийнхөө боловсон хүчнүүдийг сургаад бүр багаас нь дөнгөж сургууль анагаах төгсөнгүүт нь л дэвшүүлээ сургаад ингээд хүнийхээ нөөцийг нэлээд бэлдэж эхэлсэн. За тэрнийхээ хэрээр одоо бол бас харьцангуй бас дажгүй. Энэ хямрал мямрал ер нь бол хямралыг бол хүн өөрөө хямрал гэж харуул хямарна уу гэхээс энэ бол хямрал биш. Хямралын үеэр аягүй их боломж байдаг. Энийг олж хараад хийгээд хүн хөдөлмөрлөж чадах юм бол хямрал гэдэг бол ерөөсөө <laughs> асуудал биш тийм ээ. Тэрийг бол манайхан бүгдээрээ мэдж байгаа. <clears throat> Тэгээд нэлээн хүмүүсээ сургаад авцсан. Одоо <clears throat> миний үйл ажиллагаа тогтвортой дажгүй сайхан явж байгаа. Энэний сайхан болох байхаа гэж найдаж байгаа. За баярлалаа. Намайг Ташдулам гэдэг. Лидерийн тойлдон компани одоо санхүү хариуцсан захирлаар ажиллаж байна. Уг нь бол бизнес хийх гээд ингээ маш их оролдлого хийгээд одоо дандаа бүтэлгүйтээд ингээд л байсан. Тэгээ яг юу юм бизнес гэж юу юм, хүний нөөц гэж юу юм, стратеги гэж юу юм гээд энэ бүх зүйл хооронд нь системгүйгээр холилдсон байсан. Тэгээ одоо бол энэ бүх зүйлээ бол хооронд нь ялгаж салгаад одоо ойлгоод ингээд тасралтгүйгээр суралцаад мэдээж манай одоо бүсгүйчүүдийн маань хэлсэнчлэн одоо удирдагч тэгээ өөрөө хүн ажиллуулъя гэж бодож байвал хүн бизнес хийе гэж бодож байвал өөрөө одоо тасралтгүй суралцагч байж ич одоо бусдыгаа одоо араасаа одоо дагуулж суралцаж хамтаараа суралцж ээж энэ бизнес хийж зүйлийг хийх юм байна гэдгийг бол ойлгоод ингээд одоо суралцаад явж байна. За манай компанийн хувьд бол одоо хямралд нэг хүртээд байгаа юм бол гайгүй. Ер нь бол өсөлттэй байгаа. Тий. Цаашдаа бол бас ирээдүй ч гэсэн маш сайхан харагдаж байгаа. Нанд өсөлттэй компани захирал тийм байна шүү. Мундаг байна. Практик туршлага болохоос асуулт бүр асуумар санагдаад байна л да тий. Одоо нэг зүгээр л нэг цаг зуурын ашиг хонжооны төлөө явж байгаа биш, яг ингээд цаашдаа тогтвортой хөгжье, алсын хараатай бай гэсэн компани болгон л нэг хамтдаа явах тий хүний нөөцийг бол хүсдэг тий. А тэгээд нөгөө CV-г нь хараад л сонгочдөг гэж та түрүү хэлсэн шүү дээ. Тэгэхгүйгээр тэр хүнийг үнэхээр энэ компанитай манайхтай энэ хүн ер нь цаашдаа хамт явах юм байна даа гэдгийг яаж мэдэрч ойлгож тэр хүнийг авах юм бэ? Тэгэхээр тэр хүний мэдээ CV-г нь авч байгаа. Тэгээ дээрэс нь тэр хүн урд нь хаана ямар ажил хийж исэн бэ гэдгийг нь судалдаг. Тэр байгууллага руу бүр уцтаж асуудаг. Манай Монгол тэр соёл одоо гарч ирэх ёстой л доо. Урд нь бол зүгээр тэр урд нь хаана ажиллаж байсан нэг чухал биш, тэр хувь хүн дээр нь авчдаг. Гэтэл тэр өмнөх тэр түүх нь аягүй чухал л даа. Тэр хүн урд нь те ямар хандлагатай байсан, ямар амжилт гаргаж исэн, ямар алдан оноо гаргаж исэн яг тэр урд нь ажиллаж исэн тэр компанийн захирлаас нь ч юм уу те эсвэл тэр хүнийг удирдаж исэн хүнээс нь одоо лавлах мэдээлэл авах нь аягүй чухал байдаг. Дээрэс нь одоо ярилцлага авчих үедээ нэг кейс нөхцөл байдлыг үүсгэх. Тэр хүн манай байгууллагад тохирох уу үгүй юу гэдгийг, за энэ хүн хэр бүтээлч сэтгэлгээтэй, энэ хүн хэр одоо өөрийн гэсэн сэтгэлтэй, энэ хүн багаар ажилт юм уу, тийм ээ? Энэ хэр хурдтай сэтгэдэг. Одоо манай байгууллагын үнэт зүйлс дээр тулгуурлаж тэр хүнээ сонгох гээд байгаа шүү дээ, тий. Тэгээ би саяхан бас нэг байгууллага дээр ажилтаа авах гээд тэгсэн чинь 30 гаруй CV-нүүд ирсэн. Тэгээ тэр дотроос бид нар CV-нүүдийг харж байгаад бид нар нэг 5 6 хүнийг ажлын ярилцлагад урьсан байхгүй. Тэгэхээр бидний одоо нөгөө авч байгаа хүн аягүй тодорхой байхгүй юу? За ийм үнэт зүйлс дээр тулгуурсан хүн аавна. Ажлын туршлагатай хамаагүй. Нэг мундаг мундаг дипломтой байх хамаагүй. Гол нь энэ хүн бүтээлч сэтгэлгээтэй хүн байх хэрэгтэй байхгүй юу? Тэр ажилд тохирох хүн. Дээрэс нь багаар ажиллах хэрэгтэй. Тэгээ дээрэс нь энэ бяцхан одоо тийм том 10 хүрэхгүй юм байгууллагт бол бие биенийхээ нөхдөг тийм. Чадвартай байх хэрэгтэй байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ нөхдөг бие биенийгээ нөхдөг чадвартай хүн байна уу? Багаар ажилладаг хүн байна уу? Шаардлагатай үедээ өөр хүний ажлыг давхар хийчих чадвартай хүн байна уу? А дээрэс нь энэ хүн хэр сэтгэлтэй хүн байна гэдэг нөгөө өөрснийхөө үнэт зүйл дээр тулгуурлаад асуултуудаа боловсруулдаг байхгүй. За, энэ хүнээс ийм юм асуулт асуунаа гэд. За, энэ нөхцөл байдалд яах вэ гэд кейс асуудаг. Тэгэнгүүт нөгөө хүн чинь яг тухайн реакцаараа шууд сэтгээд хийждэг, одоо хэлждэг учраас тэр хүний нөгөө хандлагыг нь яг харах боломжтой байдаг. Ер нь тэгээ таван үгнээсээ танигдана гэдэг шиг үг үйлдлээрээ бол харагддаг. А тэгээ мэдээж үг нь үйлдэлтэйгээ хэр одоо тэгээ нийцэж байна гэдгийг харахын тулд мэдээж туршилтын хугацаа өгдөг. А энэ туршилтын хугацаанд тэр хүнийг бол маш олон талаас нь ажиглах байхгүй. Энэ хүн нөгөө ярьж ирсэн шигээ байж чадаж гэнэ үү? Энэ хүн манай байгууллагад хувь нэмэр оруулж чадаж гэнэ үү? А энэ хүн нөхцөл байдал хүнд үед те яаж давж гарч чадаж гэнэ гэдгийг ажиглаад тэгээд цаг нь болоод ирэхээр за, энэ хүн манайд тохирох юм байна гэдгээ сонгодог. Яг тэрүүн шиг байгууллагууд ингэж сонгодог байвал их зүгээр байгаа байхгүй. Тэгвэл харж байгаа л имиж сайтай юм байна, энд дажгүй юм байна ингээ авчдаг. Гэтэл юм байна. Тий, гадаадад төгссөн юм байна гээл тий айгүй өндөр оноо авчдаг. Гэтэл тэр хүн өмнө нь баахан тий асуудал үүсгэсэн, тий хариуцлага алдчихсэнийг бид нар мэдэхгүй. Дээрээс нь тухайн байгууллага хэрвээ байгууллагын үнэт зүйлс тий стратеги төлөвлөгөө эдэр гараагүй болох юм бол юун дээр тулгуурлаж асуултаа боловсруулах юм? Тэгэхээр ийм зүйлүүд нь нөгөө ярилцлагын асуултыг боловсруулах, кейс нөхцөл байдлыг үүсгэх, туршиж үзэх тэр боломж нь гарч ирэх ёстой байхгүй юу? Тэгэхээр хүнээ авахдаа яг тийм нөгөө шалгуур үзүүлэлт нь тодорхой болчих юм бол зөв хүнээ авахд тодорхой. Ер нь хүнийг авна гэдэг чинь бас айгүй их зардал гардаг байхгүй тий. Та өөрөө цагаас хумслан дээрээс нь ямар хүнээ одоо туршилтанд оруулж байгаагаа мэдэхгүй. Тэгэхээр анхнаасаа зөв хүнээ авахдаа тэр бодлого нь тодорхой, авч байгаа хүн нь ямар хүн байх вэ гэдгээ тодорхойлгочих юм бол шүүлтүр нь айгүй тийм хялбар болоод ирж байгаа байхгүй. Тэгэхээр тийм юм дээр анхаарчих юм бол хүнээ зөв авчна гэсэн. Эсвэл тэгвэл яг уу би одоо өмнө олон ажил ингээд ороод гараа солилцсон юм аа. Гэхдээ би энд ингээд тууштай ажилланаа гэвэл яг уу. Яагаад гарсан бэ гэдгийг шалтгаан нь аягүй мэдэх чухал. Зарим хүмүүс ийм байдаг, нөгөө удирдлага нь аягүй өмнө нь ажиллаж исэн хүн удирдлага нь аягүй буруу байсан байж болно шүү дээ. Тэр хүнд ажиллах боломж, өөрийгөө илэрхийлэх боломж, өөрийгөө чадaltaй гэдгийг харуулах боломж өгөхгүй удирдлага нь дараад исэн бол тэр хүн ажлаас гарахаас өөр аргагүй шүү дээ. Ер нь байгууллагуудаас гарч байгаа бас гол шалтгаануудын нэг нь тэр байгаа байхгүй. Яг ха зарим шалтгаан нь цалин бага байна гэдэг, хоёр дахь гол шалтгаан нь одоо тий бид нар нөгөө байршил нь одоо онцгүй байна гэдэг. Ихэнх гол шалтгаан нь бол ерөөсөө байгууллагын соёл нь таалагдахгүй байна л гэдэг байхгүй. Одоо би бол жишээлбэл хүмүүсийг ингээд сэтгэлтэй бай гэж шаардах аймар дуртай. Тэгэхээр яаж одоо тэнд ажиллаж байгаа хүмүүсийг сэтгэлтэй хүн чинь л зүтгэлтэй шүү дээ тий болгодог юм бэ? Анхнаасаа орж ирэхдээ сэтгэлгүй хүн байсан байж бас болно шүү дээ тий. Тийм гоё арга туршлага байна уу танд? Наад чинь айгүй чухал асуулт. Ер нь бол хүн болгон сэтгэлтэй хүнийг авчмаар байдаг тий. Гэхдээ тэрийн чинь тухайн байгууллагын үнэт зүйлсэд байна уу үгүй гэдгийг харах хэрэгтэй. Одоо MCS компанид бол 6 үнэт зүйлсүүдийн түүний нэг нь сэтгэлтэй ажилтан байх ёстой гэсэн ийм шалгуур байдаг байхгүй тий. А манай байгууллагт бол сэтгэлтэй ажилтан байгаа нь бол санаачилгатай бүтээлч гэдэг талаас нь хардаг байхгүй. Тэгэхээр сэтгэлтэй ажилтан бол тэр хүн санаачилгатай юу? Юмыг эерэг талаас нь хардаггүй гэдгээс л харагддаг. Сэтгэлтэй хүн чинь те юмыг хийж бүтээе те болохгүй байгаа юмыг одоо болох талаас нь ямар юм бэ гэж санаачлаг байгаад байгаа, эерэг сэтгэлтэй байгаад байгаа. Тэр хувь хүний тэр суурь хүмүүжлээс нь л харна гэсэн үг. Хэрвээ тэр суурь хүмүүжил нь хүүхэд насныхан тэр програмчлал эдэр нь те юмыг дандаа сөрөг талаас нь болохгүй талаас нь хардаг те эсвэл дандаа хувиа хичээсэн би л болж ийл болоо гэдэг ийм сэтгэлээр хүмүүжсэн бол тэр хүнийг одоо нөгөө одоо өөрчлөх гэж аягүй их цаг зарцуулах байхгүй. Тэгэхээр энэ хүн манай одоо байгууллагад тохирох хүн үгүй юу гэдэг анхнаасаа зөв хүнээ авчвал амар. А буруу хүнээ авчих юм бол нөгөө хүнтэйгээ ноцолдоол те нервтэй нервтэй 5 10 жил болоод за энэ хүнийг өөрчлөхөд хэцүү юм байна. Нөгөө хүнийг өөрчилнө гэдэг бол хамгийн том одоо хэцүү шалгуур даваа. Энэ хүнийг ганц хүнтэй ингээл те ажиллахад дор хаяж 6 сар одоо ажиллаж ич тэр хүнийг одоо буруу одоо програмчлалаас нь салгахад тусалж байгаа байхгүй. Тэгэхээр чи 20 30 тийм хүн байх юм бол асар их цаг хугацаа зарцуулна шүү дээ. Тэгэхээр аль болохоор сэтгэлтэй хүнийг авахыг хичээнэ. А хэрвээ одоо нэг тааруу ч юм уу сэтгэл тааруутай хүнийг авчих юм бол байгууллагынхаа соёлоор дамжуулж бусад хамт олноор нь дамжуулж тэр хүнийг нөлөөлнө. Тэгж байж тэр хүнийг сэтгэлтэй болоход анхаарна. А бүр угаасаа бүр ингээд төрөлхийн тийм хүмүүс идэв шүү дээ тий. Өөрчлөхөд маш хэцүү. Тэгэнгүүт уучлаарай, манай байгууллагын соёл тохирохгүй юм байна гэдгийг л ойлгох хэрэгтэй гэсэн. Тэр үзэгчид бол үзэж байгаад ярианаас ойлгож байгаа байх тий. Сэтгэлтэй байна гэдэг чинь бол насан багын хүмүүжлээс эхэлдэг учраас бас яг үр хүүхдээ ирээдүйд мундаг ингээ явуулахын тулд бол одооноос сэтгэлтэй болгож хүмүүжүүлэх нь чухал юм а гэдгийг л ойлгож байгаа байх гэж бодож байна тий ярианаас. За манайхан өнөөдөр өргөдөж ирсэн багшаасаа сонирхсон асуултууд те яг одоо ингээ удирдлагын түвшинд тулгарч байгаа ч юм уу бас өмнө мэдээж суралцсан. А гэхдээ одоо бас тэрийг нэг нөхөөд нэг мэдээд авчих юмсан гэсэн асуултууд байна уу те? Сайн байна уу? Хишиг цамх компанийн захирал Норжмаа байна. За нөхөртэй хоёр болохоор Ганабел институтэд хамтарч суралцаад ойролцоогоор бол нэг 4 5 жилийг ардаа үдчихсэн байж байна. Зөвхөн өөрсдөө удирдаад байх биш дараа дараагийн хүмүүсийг ингээ бэлтгэх ёстой байна гэдгийг олж харж байсан. А тэгээ ингэхэд болохоор энийг болохоор маш их цаг хугацаа зарцуулаад ах шиг санагдаад нэг хөшөө богинохон болох боломжтой өдөр гэж. За бодит амьдрал дээр үүсдэг асуулт байна л да. Тэгэхээр эргээд одоо ингээд бизнесээ байгуулад удаагүй байгууллагын хувьд бол шинээр эхлэхэд аягүй амархан. Шууд нөгөө байгууллагынхаа алсын хараа үнэт зүйлс бид нар ер нь ямар хүн авах юм? Ямар одоо хандлагатай хүмүүс авах юм? Ямар чадвартай хүмүүс авах юм гэдгээ тодорхой болгочихвол аягүй амар байдаг. Зөв хүнээ сонгоо ингээд хөгжүүлээд ингээд явчихна гэсэн. А нэлээд олон жил болцсон тий 10 20 жил болчихсон хууччууд гэж байгаа ш. Нөгөө хуучууд чинь хуучин соёлоор явцсан. Тэгээд бүх юмыг шинээр эхлээд цоо шинэ соёлыг бий болохоор хамгийн хэцүү одоо тулгардаг юм нөгөө хуучууд чинь ер нь аливаа хүн өөрчлөлтөнд дургүй байдаг байхгүй юу? Нөгөө дассан газрын даавуу зөөлөн гэдэг шиг хуучин газартаа удаан бай ингээ удаан хугацаанд байцсан хүмүүс чинь хуучин тэр нөгөө тогтцсон одоо дүрэм журамдаа дассан байгаа байхгүй. Тэгээ шинэ дүрэм журам гарахаар хамгийн их эсэргүүцдэг хүмүүс бол байгууллага дотор хуучин ажилчид байдаг. Тэгэхээр энэ хуучин ажилчдаас хуучин ажилчдын дотор ингээд өөрчлөлтөнд ингээд ийм амархан дасамтгай тийм хүмүүст бол асуудалгүй. Өөрчлөлтөнд дургүй хүмүүс бол яг байгууллагт их хамгийн одоо өөрчлөлтийг хийхэд саад болдог буюу одоо хүмүүсээ бэлтгэхэд шинэ соёл сургахад саад болоод байдаг байхгүй. Тэгэхээр эргээд тэр хуучин соёлтой өөрчлөлтөнд дургүй хүмүүс дээрээ тусгаалan ажиллах тийм хөтөлбөр боловсруулж иж тэр хүмүүсээ шинэ соёл руу авч явдаг. Тэгэхээр танай компанийн хувьд бол хэрэв тий арай томорч амжаагүй одоо нөгөө 5 6 жил байгаа бол тэр ажилчдууд нь тийм олон жилийн ажилласан туршлага байхгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр гайгүй. Тэр хүмүүсийг сургахад ерөөсөө хүний нөөцийн бодлогоо нөгөө таван цогц шатлалаар нь жигд ингээ аваа явчих юм бол хүмүүсээ хөгжүүлж, урамшуулж те нөгөө тогтоон барих тэр бүх юмаа хийхэд одоо удаан хугацаа шаардлагатай. Манайх шинэ компани нэг жил болж байгаа. Тэгээд бас яг багшийн ярьж байгаа дээр ярьж байна л да. Монголчууд ихэвчлэн нөгөө сэтгэл гэж бас ер нь ярьдаг амьдрал дээр. А гэхдээ бас нөгөө яг ажил дээр гараад ирэхээр сэтгэл гаргах нь ер нь хойрог те. Тэгээд бас энэ дээр давхар давхцаад нөгөө хөгжил одоо жишээ нь удирдлагууд ингээл ганцаараа хөгжөөд иж магадгүй юм те хөгжлийн төлөө гээл ингээл минут секунд болгон ингээл дандаа 7 хоног ажиллаад бодож идэг те. А гэтэл нөгөө хамтран ажиллагсад маань те одоо ингээд хамт олон маань өөрсдөө юм мунтай байдалд байгаад байгаа шүү дээ те. Саяны ярьж байгаа шиг одоо яаж одоо тэд нарыг ингээд яг л адилхан төвшөнд одоо хөл алхуулах уу, сэтгэх үү, яаж тийм хурдтай толгой нь ингээд ажилладаг байх уу? Тэрийг яаж ингэж юм одоо удирдлагуудтай адилхан ингээд сэтгэдэг байх уу гэдэг л аягүй чухал юм л да. Хэдий бид нар ингээл магадгүй чи дэвшээрээ, дэвшээсээ тий одоо чи дахиад одоо магадгүй манайх одоо салон оно гэж салон чи дахиад одоо ингээд нэг салбар нээгээд аваад гарах хэрэгтэй. Чи бас гэсэн одоо миний мөрөөдөл байна. А гэвч тэгэхгүй байгаад байгаа нь аягүй тийм уйтгартай. Миний хувьд тийм. Тэр бол яг үнэн бас амьдралаас сураж харсан асуудал байна байдаг. Яг үнэн. Тэгэхээр энэ бол эргээд хүний нөөцийн бодлого дээрээ тусгаж өгөх хэрэгтэй байхгүй юу? Удирдагч та одоо мэдээд авцсан, туршлагатай болоод эхэлсэн. Одоо бол нөгөө хүмүүс дээрээ ажиллах цаг болсон байхгүй юу? Тэгэхээр эргээд бодохоор нөгөө сургалтын <clears throat> төлөвлөгөө гэж гаргаад. Сургалтын төлөвлөгөөнд менежерүүдэд зориулсан сургалт, ажилтнуудад зориулсан сургалт гэдэг хоёр түвшинд хийгддэг. Яа тэгэхээр менежерүүд хүмүүсээ яаж мотивацлах уу, яаж удирдах уу? А ажилтнуудад бол тэр чадвар хэрэггүй байхгүй. Тэр хүмүүс яаж урд ажлаа чанартай хийх үү? Яаж санаачлаг гаргах уу гэд өөрснийх нь одоо амин тулсан шаардлагатай гэсэн тэр хэрэгцээн дээр тулгуурлаж сургалтуудыг хийвэл их зүгээр. Одоо жишээлбэл манай дээр нэг ийм сургалт өгдөө. Хэрхэн санаачлагтай ажиллах вэ гэд. Энэ сургалт бол ажилтнуудад зориулсан сургалт. А байгууллагын удирдлагуудад санаачлагыг хэрхэн өрнүүлж системийг бий болгох вэ гэдэг сургалт. Тэгэхээр хоёр өөр. А хэрвээ ажилтнууд нь тэр санаачлагыг яаж өрнүүлэх үү, яаж системийг үүсгэх вэ гэвэл тэд нар сонин биш байхгүй юу? Тэ? А гэтэл яаж та санаачлагтай ажиллах вэ? Санаачлагтай ажилласанаар таны амьдрал ингэж сайжирна. Таны цалин өснө. Та хамт олондоо хүлээн зөвшөөрөгдөнө, тэ? Таны карьер өснө. Жишээлбэл ийм амьд жишээ байна гээд ингээд бодит амьдрал дээр жишээ гаргаад тэгээд энэ санаачлагтай ингээд ажилласанаар таны амьдрал, таны ажил аль аль нь сайжирнаа. Энэ бол яг хож зарчмаар явдаг. Тэгэхээр та санаачлагтай ажиллахын тулд та өөрөө юу хийх вэ гээд өөрснөөр нь төлөвлөгөө гаргуулдаг байхгүй. Тэгээд ирэнгүүт би ингээд санаачлагтай ажиллахын тулд одоо энэ салоны одоо бизнест одоо ажиллаж байгаа хүн байвал за хүмүүсийг угтахын тулд чин сэтгэлээс угтах юм байна тэ. Одоо орж ирсэн хүнд бол зүгээр асуугаад байх биш. Тэр хүнд ямар хэрэгцээ байна гэдгийг нь асуулт асуугаад байх юм бол энэ хүн орж ирээд үйлчилгээ аваад зогсохгүй байнгын хэрэглэгч болчих юм байна штэ. Гээд ингээд хувь хүн өөрт нь тохирсон хэрэгцээнд нь тохирсон сургалтын нөхөр тэр хүмүүст шууд наалдаж өгдөг байхгүй. Тэгээд тэр хүмүүс нааха би ингээд хоёр хүн те ингээд сайхан үйлчлээд ороод ирсэн чинь байнгын үйлчлүүлэгч болчих юм байна. Тэгэхээр надаас гадна миний энэ ажилтан бас ингээ өөрчилчүүл хэрэгтэй юм байна шүү дээ гээд ингээд багаараа ажиллаад эхэлдэг. Тэгэхээр энэ би хувь хүн өөрөө санаачлагтай ажиллахад надад ийм чадварууд хэрэгтэй юм байна гэдгийг сургалтыг өгчих юм бол их зүгээр. Дээрээс нь багаараа ажиллах юм бол багаараа хүчирхэг болох юм байна гэдэг ийм сургалтууд. Тэгэхээр хувь хүнд нь зориулсан сургалтын сэдвээ зөв сонгох юм бол тэр хүмүүс шууд нөлөөлөлд орно. Тэгэхээр одоо томоохон компаниудад бол сургалтыг топ түвшинд дунд шатны удирдлагууд, тэ менежерүүд, тэгээ анхан шатны ажилтнууд гэсэн гурван түвшинд нь сургалтыг тэр хүмүүст нь зориулж сургалтаа өгдөг. Тэгж байж тэр хүмүүст нь дор бүр ойлгож аваад одоо өөрчлөлт гарна гэсэн үг. Тэгэхээр Оногийн маань асуултнаас ургуулаа бодоход яг иймэрхүү асуудал тулгарч байгаа бол мэдээж менежерүүдээс сургалт авах хэрэгтэй байна тий. Аа тэгээ бас нөгөө талаас нь одоо дандаа л нөгөө талаас нь бодно шүү дээ ерөөсөн. Нөгөө талаас нь бодохлоор одоо Ганабел институт бол яг миний ажигласнаар дандаа тэг тийм боломжтой болчихсон ч гэдэм үү хүний нөөцтэй угаасаа чухал гэдгийг мэддэг болчихсон компаниуд л ер нь дажгүй яваад байгаа тий. Тийм компаниудад ингээд голцоо сургалтаар яваад байдаг тий. А үзэгчдийн маань дунд бас нэг тийм бяцхан хэмжээний бизнес эрхэлдэг. Тэгээ хүмүүс нэг тийм нэг жоохон унтаадуу байгаад байдаг. А тэгээ танаас сургалт авъя гэхлээр жоохон үнэтэй ч юм уу тий бас мөнгө зарцуулах болчхоод байдаг. Тийм хүмүүст одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаагийн ач тус гэдэг юм уу давуу тал болгож та нэг одоо сургалтгүйгээр тэр хүмүүсийг сэрээх арга хэлж өгөөч. Тийм. Яагаад сургалтгүйгээр гэхээр өөрөө өөрсдийгөө хүн хөгжүүлж болно шүү дээ. Гол нь нөгөө өөрийгөө системтэйгээр хөгжүүлэх тийм чадвар сураагүй бол яалтчгүй гаднаас сургалт авч хийж гадны тусламж авах хэрэгтэй болж байгаа байхгүй юу. Зарим одоо мундаг мундаг хүмүүс байдаг. Яг ингээ бодоод үзэхээр эргээд манай монголчуудын суралцах хэв маягтай шууд холбоотой. Манай монголчуудын суралцах хэв маяг бол хэн хэн нэгнээр заавал хянуулдаг, хэн нэгнээр чичлүүлдэг. Энэ чинь эргээд нөгөө 10 жил их сургуулийн боловсролтой салшгүй холбоотой байхгүй. Манай багш нар хөөе даалгавраа хийсэн үү яаж ийн ийж ийн гэ тэ. А гэтэл нөгөө баруунд чинь ингээд бие дааж суралцах тийм чадварыг нөхцөн байгаа байхгүй. Тэгэхээр энэ суралцах хэв маягаас шалтгаалаад манай Монгол одоо нөгөө компани захирлууд бол би ингээд бие дааж суралцахаар нэг л зөв ч яваад байгаа юм уу үгүй ч юм уу надад нэг чиглүүлээд өгөөч гэдэг байхгүй. Тэгэхээр энэ бол бас монголчуудын онцлог байгаа байхгүй. Тийм учраас бие дааж суралцах бүрэн боломжтой. Гэхдээ та тэр хүн тэр компани удирдлага би энэ хаана хүрэх гээд байгаа. Компани ямар түвшинд аваачих гээд байгаа. Би ямар чиглэлээр суралцах ёстой юм. Надад санхүүгийн боловсрол дутуу юм уу? Хүн удирдахдаа сул байгаа юм уу те? Мөнгөө зохицуулахдаа тааруу байгаа юм уу тийм ээ? А эсвэл тэр хүмүүстэй зөв үед нь зөв одоо те шийдвэр гаргах чадвар нь дутуу байгаа юм уу гэдгээ мэдчихээд өөрийгөө хөгжүүлж болно. Энэ бол чөлөөтэй. А зүгээр өөрийнхөө туршлага дээр харж байхад манай Монгол удирдагчдын хувьд бол маш завгүй. Нөгөө яаж өдөр тутмынхаа нөгөө ажилдаа сатаарад өөрийгөө системээр хөгжүүлэх тэр нөгөө одоо чадвар нь гэх юм уу тэр нөгөө өөрийгөө системтэй хөгжүүлэх цаг хугацаа өөртөө зарцуулж чадахгүй учраас би юунаас эхлэхээ мэдэхгүй байгаа. Тэгэхээр яалтчгүй нөгөө тийм мэргэжлийн одоо хүнээр зөвлөгөө аваад надад ямар чадварууд хэрэгтэй вэ гэж төлөвлөгөө гаргаж явах нь манай Монгол удирдагчдад хэрэгтэй юм билээ. А бие дааж суралцаж болно. А гуравдугаарт бас ийм байгаа. Одоо ингээд мөнгөө төлөх юм чадвартай боломжийн болчихсон бизнесийн байгууллагууд байгаа шүү дээ, тэ. Одоо жишээлбэл жигүүр гарант ч юм үндэсний хэмжээний компаниудын хувьд бол төсөвтэй тийм байгууллагууд байгаа. Дунд хэмжээний компаниуд бол тэгээд бас төсөв гаргаад ингээд сургалт авчиж байгаа. А сургалтын төсөв байхгүй, сургалт авч үзээгүй, тэгсээр нэ хүмүүсээ хөгжүүлэх шаардлагатай ийм нөхцөлд яах вэ гэсэн асуулт байна тий. Тэрнийг бид нар тооцоогүй биш, тооцсон. Тэгээ бид нар Хаан банкны. Бизнес инкубатор төвтэй хамтраад жижиг бизнес эрхлэгчдэд зориулсан бизнесийн арга зүй гэдэг сургалтыг хийгээд одоо 3 дахь жилдээ явж байгаа. Тэгээ энэ бол бүр хаан банкын тодорхой хэмжээний зардлыг дагаад 50-аас 60% зардлыг ингээд дагаад 60% хөнгөлөлттэйгээр тэр бизнесийн арга зүй гэдэг сургалтыг хаан банкн дээр хийсэн байхгүй. Тэгэхээр бид нар бас энэ хавар удахгүй хийнэ. Тэгэхээр бол одоо нэг сая төгрөгийн сургалтанд бол нэг тэ 3 400 мянган төгрөг төлчихөж байгаа байхгүй. Тэгээ үндсэн зардлыг хаан банк дагаад ингээд тэгэнгүүт өөрөө эхлээд системтэй мэдлэгтэй болж авчаад дараа нь хүмүүстээ өөрөө сургалтаа орж болно шүү дээ. Яа болохгүй гэж тэ. Тэгэхээр энэ бол цэвэр сонголтын л асуудал байхгүй юу? Та хэр бие дааж суралцах чадвартай юм? Хэр өөрийгөө хөгжүүлэх төлөвлөгөөтэй юм? Тэрнээсээ шалтгаалаад өөрийгөө хөгжүүлэх бүрэн боломжтой. Надад бас төлөөлж хэлсэн асуугаарай гээд ирж амжаагүй гэж дамжуулсан бас асуулттай. Тэгээд миний бас асуулттай энэ асуулт хоёр яг нэгдэж байгаа юм л даа. Би ч бас тийм нэгэн байсан. Ерөөсөө ингээ монголчууд нэг жижигхэн хэмжээний компани бичил бизнес эхлэнгүүтээ хамгийн түрүүнд хүний нөөцөө зардлаа ханаал манай нэг хамаатангийн хэн байгаа билээ, тэрийг авчи, дүүгээ авчи гэл ингээ хамаатангуудаараа бүрдүүлчихдэг тий. Тэгж байтал явандаа бизнес томроол ирэнгүүт чинь нөгөө хамаатангууд маань би захирлын дүү юм чинь намайг ямар халах юм биш гэд ингээд нэг юм сөрөг одоо сөрөг ч гэж бас хэлэхэд хэцүү юм. Нэг тийм байр суурийг бий болгоод дархлаатай болоод эхэлдэг. Тий. Тэгэд энэ дээр яг хариулт өгөөч. Энэ бол яг дийлэнх Монгол компаниудад тохиолддог зүйл байхаа. Тэгэл нөгөө эмээ нуцтал. Үгүй чи наад дүүгийнхээ хүүхдийн тэрнийг нэг ажилд аваатгаач гэл. Нөгөөх нь орж ирэнгүүтээ өө эгч намайг халах юм биш гэд ингээд идэх тий. Энэ бол нэлээд олон компани дээр ажиллагд надад ч гэсэн бас байсан л зүйлийн нэг. Тэгээ та энэ дээр өөрийнхөө бодлыг бас хуваалцаач. Бас л амьдралаас урвж гарсан. Тэгэхээр энэ бол эргээд дахиад тэр компани бодлоготой холбоотой. Хэрвээ тэр байгууллага бодлогогүй байсан бол яалтчгүй нөгөө халчхаар хамаатан нь уурлах гээд байдаг те, халчхаар одоо багш нь уурлах гээд байдаг ч юм ингээд дандаа нөгөө найз нөхдийн хүрээлэлээр бүрдүүлчихээр чи яалтчгүй тэр хүнийг халж болохгүй нөгөө байдалд орно гэдэг шиг болж байгаа байхгүй. Хэрвээ бодлого нь аягүй тодорхой те, зөв хүмүүсээ зөв газарт нь байрлуулнаа. Одоо чаддаг хүмүүст нь те цалин зөв одоо урамшууллыг нь өгнө гэл эхлэнгүүт чаддаг хүмүүс нь ялгараад ороод ирнэ. А дээрэс нь гүйцэтгэлийнхаа системийг одоо зөв системийг бий болгочихно гэвэл одоо танил нэг одоо Дааги манай компанид ороод манай одоо төрсөн дүү ч юм уу хамаатны дүү байдаг. Гэтэл Дааги дураараа дургиад яваад байдаг те ямар ч чадвар гаргахгүй, ямар ч хүртээмж гаргахгүй юм байгаад байгаа бол уучлаарай. Зарчим ийм байна. Чадвартай хүмүүст нь чадaltaй одоо те цохих ёстой мөнгийг урамшуулан өгнө гэд. Гэтэл Норжмаа илүү сайн ажиллаад байдаг. Гэтэл ерөөсөө таних манай одоо хамаатан биш байлаа гэнгүүт нь Норжмаад өгөх ёстой цалингийг яг шударгаар өгөөд байхаар мань хүн хэлэх байхгүй. Аа энэ чинь танилын хүрээ те танил талаараа авдаг энэ систем биш юм байна энэ байгууллагт. Би өөрөө чадлаараа ажиллах ёстой юм байна гэд. Ингээд систем нь өөрөө зөв байгаад ирэхээр аяандаа те тогтож үлдэх нь тогтож үлдээд хэрэв муухай ажиллаад би өстэй энэ компанид ажиллахгүй намайг харж үзэхгүй байгаа даа гээд ингээ гомдоод явах нь уу? Тэр бол ерөөсөө байгууллагын соёл байгаа. Тэгэхээр байгууллагын соёлоо зөв хийгээд удирдагчид нь зөв шаардлага тавиад уучлаарай чи миний төрсөн дүү байж болно. Чи манай хамаатны дүү байж болно. Гэхдээ та ажлаа хийж чадахгүй бол яалтчгүй энэ мундаг ажил хийдэг хүнд өгөхөөс өөр аргагүй. Энэ бол надаас болоогүй. Энэ удирдлагын энэ ёс дүрэм нь те журам нь ийм байгаад байгаа маа гэдгээ л ойлгуулчих хэрэгтэй. Тэгэхээр ойлгуулах чадвартай байх, систем үзүүлэх дүрэм журамтай байх юм бол энэ бол асуудал биш. Ажил олгогчид ингээд сүүлийн үед хэт их төлөвшсөн зан төлөвтэй хүнийг ажилд авахаас зайлсхийх хэрэгтэй гээд зөвлөөд байна л да. Тэгээд хэт их төлөвшсөн зан төлөв гэж ямар зан чанарыг хэлээд байгаа юм бол энэ дээр Би бол ингэж харж байна. Төлөвшсөн гэхээр өмнө нь өөр өөр одоо соёлд те өөр байгууллагын соёлд ингээд ажилласан туршлагатай. Тэр туршлага нь одоо байгаа соёлд нөлөөлөөд байгаа тэрийг хэлээд байгаа байх. Тэгэхээр зарим байгууллагууд ингэдэг олон жилийн ажлын туршлагатай эсвэл хэн нэгэн аль нэгэн байгууллагад ажилласан хүнийг авахаар дэмий байдаг юм. Гол нь дэмий нь юундаа гэхээр тэр хуучин байгууллагын соёл нь л нөлөөлөөд байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр нь бол тэр хүндээ буруу биш байгаа байхгүй. Тэр ажилласан туршлага чинь асар их цаг хугацааг тэ туулж иж тэр туршлагыг хуримтлуулсан байгаа байхгүй. Тэгээд эргээл тэр авах гээд байгаа тэр байгууллагын соёлоос дахиад шалтгаална. Тэр хүнийг одоо уусгаж аваад шинэ соёлдоо тэ одоо уусгаж авах тийм чадвар байна уу? Эсвэл тэр байгууллага өөрөө ямар ч соёлгүй юм чинь тал талаас ирсэн соёлтой хүмүүс чинь өөрөө өөрсдийнхээ соёлыг л яах вэ? Соёлоороо л ажилдаа хандна шүү дээ. Тэгэхээр тэр хүн 20 жил ажилласан байна уу, 10 жил ажилласан байна уу, ямар ч ажлын туршлагагүй байна уу? Янз янзын хүмүүс авахдаа гол нь биш. Гол нь тэр байгууллага өөрийн гэсэн соёлтой байх юм бол тэр соёлоороо л цааш явж байгаа. Одоо ингээл MCS-лэг соёл гэж яриад. Тэр чинь соёл нь өөрөө хүчирхэг учраас ямар ч хүн тэр соёлд нь яг дасаад тэр соёлыг хүндэтгээ явж байгаа байхгүй. Тэгээ тэр соёлын нэг хэсэг болоод байгаа. Тэгээ эргээд бодохоор нөгөө асуултын гол нь бол тэр олон жил өөр газар ажилласан, өөр соёлоор явчихсан хүмүүсийнх нь буруу биш байгаа байхгүй. Тэр хүмүүс чинь өөрийнхөө л тэр туршлага дээр тулгуурлаж аливаад хандна шүү дээ. Тэгэхээр тэр шинэ ажилд орж байгаа тэр байгууллага нь өөрөө хүчирхэг соёлтой байж чадвал хэнийг авах нь чухал биш байгаа. Тэр олон жилийн туршлагатай хүн муу хүн, туршлагагүй тий шинэхэн цаасаараа байгаа нь сайн хүн биш байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр асуудлын гол нь тэр байгууллага өөрөө соёлтой байна уу? Бидний одоо эрхэлж байгаа бизнес бол яг цэвэр 100% ур чадвар дээр тулгуурласан бизнес л дээ. Тэгэхээр хэрвээ үйлдвэрийн дамжлага дээр ч юм уу байдаг бол кноп дараад хоногт тэдэн үйлдвэрийг гээд хянаа сууж ах байх те. Гэтэл яг одоо өсчдийн хувьд бол яг цэвэр ур чадвар нь гартаа байдаг. За нэг сайн үсчин авъя гэхээр тийм хувийн одоо эго айгу өндөртэй би гээд ингээд юм сонсох чадваргүй болцсон. Тэгэл айгу амбицтай тий. Тийм болчхоод байдаг. За одоо тэрнээс жоохон юу байгаад л ёс зүйн жоохон горим багатай тий. Нөгөө талаараа бас. За тэрнээс нь жоохон гайгүй шиг хүн авъя гэхэд тэгэхээр жоохон ингээд даруухан болоод ирэхээр чадвардаа жоохон тиймэрхүү болоод ирдэг. Их хэцүү. Оноо дээр нэг салбарыг болохоор бас энэ дээр санал нэгдэх байхаа тий. Тэгэхээр ер нь одоо тэр одоо яаж одоо уургалж авах юм бэ гэж асуумаар юм уу? Номготгож авах юм өөр юм болгох юм бэ гэдэг. Тий. Их хэцүү л дээ энэ бизнес чинь яг нөгөө тэр одоо ёс зүйгүй байж болно, тэр алдаатай байж болно, тэр цагтаа ирдэггүй үйлчлүүлэгч байгаа цагийг завсардаад байж магадгүй. Тэгтэл хэрэглэгч тэр хүнийг зорьсоор л байдаг байхгүй юу? Яа тэгэхээр нэг сэтгэл ханамжийг одоо нэг гоё үйлчилгээг өгсөн тохиолдолд хүмүүс салдаггүй байхгүй юу? Тэр нэг онцлог талтай. Тэгэхээр тийм хүмүүсийг ер нь яаж өөрийн болгож авах юм бэ? Тэрэн дээр та нэг зөвлөгөө өгөөч. Энэ ч ёстой шууд нэг асуултанд шууд хариулчихаар оновчтой хариулт байж чадахгүй байх яа. Тэгэхээр одоо Монголын одоо энэ бизнесийн салбарт энэ үсчин гоо сайхны энэ салбар өөрөө нэгдүгээрт шинэ хөгжиж байгаа салбар. Дээрээс нь ийм удаан жилээр ингээд бизнесийн систем үүсгэсэн тийм байгууллага Монголд байхгүй байхгүй. Тэгэхээр тийм соёлыг бий болгоогүй, тийм соёлд орж те нэг хэсэг нь болоогүй дандаа хувиараа бизнес эрхлэх тийм статустай олон жил явцсан байхгүй. Хувиараа одоо суудал түрээслээ явцсан хүмүүсийн чинь тэр соёл нь давамгайлаад ирсэн байгаа байхгүй. Тухайн тэр салбарт нь бүр том том бүр үндэсний хэмжээний тийм системтэй салбар байсан уу? Байгаагүй шүү дээ. Анх удаагаа л ийм системийг үүсгэж байгаа болохоор байхгүй. Тэгэхээр урд нь дандаа ганцаарчилсан тоглолт хийдэг те суудал түрээслэлээ л яваад идэг байсан тэр үсчдийн гаргаж байгаа тэр нөгөө хандлага чинь байх ёстой юм баг. Урд нь тийм л байсан юм чинь. Одоо нэг систем рүү ороод нэг том соёл руу ороод ирэхэр чинь хувь хүн өөрөө айгүй том тэмцэлд ороод байгаа байхгүй. Би одоо өөрийнхөөрөө байх уу, энэ соёл руу орох уу гэх тэ. Тэгэхээр тэр хүний нэгдүгээр сонголт байгаа даа. Дээрээс нь тэр хүн бас том байгууллагын соёлын нэг хэсэг болъё гэж бодож байвал өөрөө бас эго гэдэг үзлээсээ татгалзаж тэр соёлыг хүндэтгэх тийм сонголтыг хийж орж болж байна. А эсвэл тэр хүн өөрөө сонголтоо хийгээд би ганцаараа ингэ явсан дээр юм байна гэд. Тэгэхээр нэгдүгээр сонголтын асуудал байгаа. Хоёрдугаар тэр соёлд одоо оруулахын тулд айгүй тийм хүлээцтэй байх хэрэгтэй байхгүй. Манай салбарын хувьд бол одоо барилгын салбарын хувьд бол өвөлдөө ялтч ингээд зогсолт болдог үеүд байдаг штэ. Тухайн энэ цаг үеүд болохоор хүмүүсийнхээ ингээ бүр юм дотор талын нөөц бололцоо тэр юмнууд байдаг байгаа штэ. Нэг байгуулгаа гэсэн тийм идэвх сэтгэлтэй зүйлийг нь болохоор хөдөө орон нутагтаа гараа явчихангуут нь яаж унтраахгүй барьж явах ёстой юм гэдэг байна. А дээрэс нь болохоор ер нь бол барилгын салбар миний тооцоогоор бол ойролцоогоор нэг 4 сар орчим л амарч байгаа. Энэ хугацаанд манайхан бас санхүүгийн асуудалд орооцолцдог байхгүй юу. Тэгэхээр яг уг нь бол бусад үеүд жилийн бусад үеүүдээр болохоор жирийн дундаж менежерийн цалингаас хоёр дахин өндөр цалинтай ажиллаж байгаа ш барилгачдын хувьд бол. А тэгээд ирэхээр тухайн хүмүүстэйгээ ингээ ярилцаад за ингээ хэдүүлээ нэг хуримтлал бий болгоодохыг гэл карт март аваад за ингээд одоо эндээ ингээд бүгдээрээ хуримтлаа хийгээд өвлийн сард бид нар шууд буцаагаад яг цалин хэлбэрээр олгожээ гэхэд бол за окей гэсэн мөртлөө яг амрахтаа л энийг л аваа явчих. Энэ гэхдээ айгүй хөөрхөн л дөө. Цаад бол чинь бас ардаа ажилтай яг 9 сар 10 сарын үед болохоор оюутан гарлаа гэл ингэдэг. Гэхдээ л ямар ч байсан дахиад бүр юм системтэй бүр яг санхүүгийн юм сургалт явуулах хэрэгтэй юм уу гэдэг тийм юм болдог одоо байдаг болоод энэ сүүлийн үед ерөөсөө. Энэ барилгын салбар байна, аялал жуулчлалын салбар чинь яг ийм улирлын шинж чанартай байхгүй. Энэ бол яг бас л бодит амьдрал дээр гардаг зүйл байгаа. Тэгэхээр миний хэд хэдэн ингээ хамтран ажиллаж байсан байгууллагууд дээр харж байхад. Ийм хоёр дахь бизнесийг үүсгэхээс өөр аргагүй нөхцөл байдал үүсэж байгаа байхгүй юу. Хүмүүсээ тогтоон барихын тулд аягүй мундаг чадвартай болгоцсон, нөгөө хүмүүсээ сургачихсан. Гэтэл яг өвөл болоод ирэнгүүт нөгөө хүмүүс чинь амьдрын ш, нөгөө хүмүүс чинь амьдрмаар байдаг. Гэтэл яалтчгүй зосон байдалд ороод байдаг, цалин тавьж болдоггүй. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг гаргах нэг хоёр арга байгаа юм байна л гэж харсан. Нэг дэх арга нь бол нөгөө хоёр дахь бизнесийг эрхлээд тэр хүмүүсээ өвлийн цагт ажилдаа байлгах. Дээрээс нь байгууллага орлоготой байж явах ёстой шүү дээ. Тэгэхээр тийм танай бизнесийн онцлог тохирсон ямар хоёр дахь бизнес байж болох вэ гэдгээ бодмоор байгаа. А хоёр дахь арга нь юу вэ гэхээр ёстой нэр Норжмаагийн өөрийнх нь хэлснээр нөгөө илүү цалин одоо нөгөө яг нөгөө ачаалалтай үед асар их мөнгө аваад шүү дээ, хоёр дахин илүү цалин аваад байгаа байхгүй. Гэтэл тэр цалингийн нөгөө нөөцийг бүрдүүлэх зүйлийг компани өөрөө хиймээр байгаа байхгүй. Тэгээд илүү их өгөхгүйгээр одоо яг 1.5 дахин өгчөөд өгчээсэн мөнгөө өвөлдөө хадгалж байгаад тэр нөгөө хөрөнгийн сан үүсгэмээр байгаа. Цалингийн сан үүсгээд өвөлдөө тэр хүмүүстэй тогтмол яг хуу одоо амьдрах одоо амь зуулгын мөнгө гэж яриад байгаа ш. Тэр амьдралын зардлыг өгдөг тийм төсөвтэй болчих юм бол тэр хүмүүсийн асуудлыг шийдчихэж байгаа. Тэгэхгүй бол тэр хүмүүс нь өөрсөнд нь те өөрснөөр нь мөнгөн сан бүрдүүлье гэхээр манай монголчуудад энэ тохирохгүй энэ арга. Яг гэвэл манай монголчуудын сэтгэлгээ бол олсноосоо үрдэг, хуримтлал үүсгэнэ гэдэг тийм сэтгэлгээ аягүй бага. Хуримтлал үүсгэх ёстой гэдгийг ойлгодог. Гэтэл тийм зуршил хэвшил тогтоогүйгээс болоод тэр хувь хүмүүст нь найдаж энэ аргыг хэрэглэх юм бол амьдралгүй буюу одоо боломжгүй байдаг. Тэгэхээр эргээд энэ эргээд компанийн бодлогоор дамжиж хийгдэх юм бол тэр хүмүүсээ 4 сар тэр цалинтай одоо хадгалах боломжтой байгаа байхгүй. Тэгэхээр ийм хоёр арга л яг нэг бодит амьдрал дээр гараад байгаа. Миний нэг зөвлөгөө авдаг байсан аялал жуулчлалын компани тэ яг ингээ өвөлд нам зогсонгуут хоёр дахь бизнес эхлүүлсэн байхгүй. Тэгэхээр энэ хоёр дахь бизнес нь нөгөө хүмүүсээ яг тэр хоёр дахь бизнес. Одоо бизнесийн санааг нь хэлмээргүй байна. Тэгээд 4 сарда цалинтай орлоготой аль алиндаа тий ашигтай. Тэгээд л хавар болонгуут аялал жуулчлалын энэ салбар нь эхэллээ. Сезон эхэллээ. Тэгээд нөгөө хүмүүсээ ажиллуулж байгаа. Тэднийх бол бараг 10 гаруй жил яах вэ, асуудал гол нь ийм байна гэж хэлсэн. Тэгээд асуудлынхаа бол шийдлийг олцсон байна. За ингээд бидний ярилцах хугацаа нэг мэдсэн чинь дуусчих. Тий ингээд сүүлийн асуултаа танд ер нь яг энэ цаг мөчид ажиллаж байгаа энэ удирдагчдад зориулаад нэг гоё урам зориг өгөх бас дээрэс нь нэмэлт мэдээлэл болж өгөхөөс нэг сайхан үг хэлээд нэвтрүүлгээ жаргая гэж бодож байна. А тэгэхээр хүний нөөцийн бодлого гэхээр аягүй том юм гэж ойлгоод байдаг. Ерөөсөө л хүнээ удирдах л ухаан байхгүй юу? Хүмүүсээ яаж сэтгэл ханамжтай байлгах уу? Яг та өөрийгөө л гэл бодчих тэр ажилтнуудаа. Энэ ажилтнууд та өөрийн хөгжмөр байгаа бол танай ажилтнууд чинь хөгжих хүсэлтэй л байгаа. А та өөрөө тий ашиг орлогоо нэмэгдүүлье гэж хүсэж байгаа бол танай ажилтнууд чинь тийм л байгаа. Тэгэхээр ерөөсөө тэр хүмүүсээ энэ хүмүүсийн оронд би өөрийгөө тавиад үзэх юм бол энэ хүмүүст юу хэрэгтэй вэ? Урамшуулал хэрэгтэй, цалин нэмэгдэх хэрэгтэй байдаг, сайхан тааламжтай орчинд амьдрмаар байдаг тий. Тэгэхээр тэр хүмүүсийг өөрийгөө тэр хүмүүсийн нөхцөл байдалд тавиал үзэхээр тэр хүмүүст ямар бодлого, ямар юм хэрэгтэй нь гэдгээ л ойлгоод авчдаг байхгүй. Тэгээд тэрийг бодлого журам болгоод тусгачих юм бол тэгэл тэр чинь хүмүүс нь ч хөгжин, та өөрөө ч гэсэн ашиг орлого нэмэгдэнэ тий, аль талдаа хож хож зарчим үйлчлээд байгаа байхгүй. Тэгээ эргээд бодохоор л та тэр хүмүүсээ ойлгоё гэж бодож байгаа бол тэр хүмүүсийнхаа өмнө оронд өөрийгөө тавиад үзээрэй. Тэр хүмүүс юу хэрэгтэй вэ? Тэрийг л байгууллагынхаа бодлого болгоод шингээч. Ийм л амар. За эрхэм үзэгчид ээ, бидний 80 сэдэв нэвтрүүлэг ток шоу маань энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн бидний сэдвээр ярилцахаар Ганабел институтийн гүйцэтгэх захирал Гандолгор багш маань, за мөн салбар салбарт амжилттай бизнес эрхэлж байгаа удирдагч эмэгтэйчүүд маань мөн оролцлоо. Та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлэг маань хэрвээ үзэгч та удирдагч бол энэ цаг мөчийг маш өөртөө хэрэгтэйгээр үнэ цэнтэй өнгөрүүлсэн байх гэж найдаж байна. ингээд дараагийн дугаараар эргэн уулзтлаа. Түр баяртай.